За хөлд норсон досгүй аваргын зүгэлд норсон хутгсан. За хутгаад гүсэжтэй. За мөн шийдсэн мэхийлээ. За говьлтай аймгийн Цэлсмэн харьяат хилчин спортын хороо хөлийн зэргийн техник 131 дугаар анги Алтай констракшн компани бүх Жамсангийн Бат Эрдэнэ улсын даян аварга өсгөөрөөр 8 давж Монгол улсын гарц цолын болзол хангалаа. Гэхдээ ингэж даастай ихээс илүү яаж хийх вдэ үнэхээр сан мөн гүйцэлээ дээ. За наадамчин олон ёстой зүсийг хөөргөж явах шиг байна да. За ёстой нэг шийдэмгийн хийсэн. Зүүн хөлд нь орсон. Саасгүй шууд гинэ барьснаас гуйдах гэсэн, гуйдахт нь худгаа агуулгасан. Тэгээ давхар дахин даад дээр нь тусч үлдэж байна. За ингээд Монгол улсын дархан аварга цол хүртэх горилго одоо наадамчин олон дархан аварга шин дархан аварга гэж горилго бол тасарлаа. За одоо юм хинч төрүүлж мэдэхээр наадам болж байна да. За одоо нэрийг За говьлтай аймгийн Цэлсмэн харьяат Хилчин спортын хороо констракшн компани Монгол улсын залуу начин Бат Эрдэнэ Монгол улсын гарц цолын болзол хангаад 9 кг цагаан дугаан тойроод буцлаа.